Сайн байцгаана уу? Намайг Нараа гэдэг. Жил гарны өмнө хиймэл оюун ухаан гэж яг юу байдгийг огт мэддэггүй байсан бөгөөд сонсох бүртээ гайхаад энэ одоо яг юу байдаг юм бол оо гэж бодоод сониуч зан хөдлөөд судлаад өнөөдрийг хүртэл суралцаад тоо томшгүй олон програм болсон болоогүй туршиж үзсэн байгаа. Тэгээд мэдээж алдаж онон чамлалтгүй их туршлага хуримтлуулсан болохоор хиймэл оюун ухааны талаар цуврал видео хийе гэж бодоод та бүхэндээ хамгийн анхны дугаараа өнөөдөр хүргэх гэж байна. Одоо та өөртөө дигитал туслахтай гээд төсөөлөөд үз дээ. Энэ туслахтай нь уншиж, бичиж, суралцаж бүр таны асуусан асуулт болгонд тань хариулж чадна. Гэхдээ энэ туслахтай нь амьд биш бөгөөд бидэнтэй адил түүнд оюун ухаан байхгүй. Тэр тань шиг бас над шиг тунгааж бодож чаддаггүй. Гэхдээ нэг зүйлийг тэр маш сайн хийж чаддаг. Тэр нь юу вэ гэхээр тэр загварыг маш сайн таньдаг. Хэрвээ гадаа тэнгэр бүрхээд ирэхээр та хөөх удалгүй бороо орхон гээд боддог, тийм ээ. Энэ нь тэгэхээр нэг ёсондоо таны сурсан нэг төрлийн загвар юм ба. Хиймэл оюун ухаан буюу ChatGPT нь яг үүнтэй адилхан загвар харж таниад түүнд таарсан хариуг өгдөг. Тэгвэл энэ дигитал туслагч маань сая сая текстийг уншаад мянга мянган асуулт болон хариултыг туршиж үзсэн байгаа. Тэгээд тэр туслах маань хэсэг хугацааны дараа биднээс авсан өгөгдлийг хараад ийм асуулт асуухаар тийм хариулт өгөх ёстой гээд ерөнхийдөө дадлагажчихсан гэсэн үг. Хиймэл оюун ухаан маань тэгэхээр ямар ч ид шид биш. Харин тэрээр ямар асуултанд ямар хариулт тохирохыг сурчсан програм гэсэн үг. Тийм болохоор үүнийг хиймэл оюун ухаан гэж нэрлэдэг. Гэхдээ үүн бол яг үнэндээ дээр хэлсэнчлэн жинхэнэ оюун ухаан биш бөгөөд тэр яг үнэндээ тань шиг бас над шиг сэтгэж чадахгүй. Энэ бол ердөө л маш сайн санах ойтой загвар хараад дараагийн үгийг тааж чаддаг ерөнхийдөө систем юм. Хиймэл оюун ухаан маань зүгээр л нэг алга шиг багаж эсвэл машин шиг бидний хэрэгсэл. Машин биднийг А-гаас Б рүү хүргэж өгч чаддаг ч хэрвээ бид тэр машиныг жолоодохгүй бол тэр хөдлөхгүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан хиймэл оюун ухаанд бид нар зорилгоо хэлэхгүй бол тэр бидэнд юу ч хийж өгч чадахгүй. Тиймээс хиймэл оюун ухааныг зөв ажиллуулахын тулд бид эхлээд чиглэлээ өгөх ёстой байдаг. Миний бодлоор ихэнх хүмүүс ChatGPT-г маш сайн мэддэг бөгөөд бас өдөр тутамдаа ашигладаг байх гэж бодож байна. Тэгвэл түүнээс гадна Gemini, Claude, LeChat, DeepSeek, Игүнэ гээд маш олон загварууд байдаг. Эдгээрийг бүгдийг нь LLM буюу том хэлний загвар гэдэг бөгөөд танд магадгүй их хэцүү хүнд сэдэв шиг санагдчихаж магадгүй. Гэхдээ яг үнэндээ бол маш энгийн. Тэд бүгдээрээ яг нэг ижил зарчмаар ажилладаг. Хиймэл оюун ухаанаас та асуулт асууж, бичүүлж, шинэ санаа гаргуулж, олон хэлээр орчуулж, зураг, текст, код, төлөвлөгөө гаргах мөн тэр ч бөөхий л тэд яг таны хувийн дасгалжуулагч шиг танд зөвлөгөө өгч, зорилгыг тодорхойлж, төлөвлөгөө хүртэл гаргаж өгч чадна. Тэд бидэн шиг хэзээ ч ядрахгүй 24/7 цагаар ажиллах чадвартай үнэнч туслах гэж харуу ханаар ойлгож болох нь байна. Ер нь цаг их үрдэг бүхий л ажлуудаа түүний тусламжтайгаар хөнгөвчлөхөөс гадна цагаа хэмнэх боломжтойг та мэдж байгаа байхаа. Өнөөдөр тэгвэл зах зээл дээр тоолохын аргагүй олон хиймэл оюун ухааны аппликейшнууд гарсан бөгөөд сар тэр ч бөөхий л заримдаа бүр өдөр бүр шинээр олон төрлийн аппликейшнууд нэмэгдэж бидэнд тоолж барамгүй мянга мянган сонголтууд гарч ирээд байгаа. Гэхдээ бид энэ бүх аппликейшнийг сурах ямар ч шаардлагагүй. Хамгийн гол нь ямар ажилд ямар аппликейшн тохирохыг ялгаж ойлгодог байх нь хамгийн чухал гэж бодож байна. Тиймээс тоо томшгүй олон аппликейшнуудыг мэдэхийнхээ оронд харин өөрийн зорилго даалгаварт үнэхээр үр дүн өгөх, цаг хэмнэх аппликейшнийг сонгож сурах нь хамгийн зөв алхам гэж би бодож байна. Тэгэхээр танд одоо өөрт тохирох аппликейшнийг яаж сонгох вэ гэдэг асуулт гарч ирж байж магадгүй. Тэгвэл энд нэг энгийн зарчим бий. Эхлээд яг юу хийх гэж байгаа зорилгоо тодорхойлоод дараа нь тэр ажлыг хамгийн хурдан хялбар болгож цаг хэмнэж өгөх аппликейшнээ хайж олох юм. Хиймэл оюун ухааны аппликейшнуудыг ашиглахдаа болгоомжтой байхад илүүдэхгүй. Хиймэл оюун ухааны хэлний энэ том загварууд маань ихэнхдээ итгэл түрүүлэхүйц маш үнэмшилтэй санагддаг ч олон алдаануудыг гаргадаг бөгөөд тэдгээр нь заримдаа баримтгүйгээр худлаа ярих магадлалтай байдаг. Үүнийг халлюцинацион гэж нэрлэдэг бөгөөд танд инээдтэй сонсогдож магадгүй ч энэ нь яг үнэн хэрэгтээ бол тийм ч инээдтэй зүйл биш юм. Энэ тэгэхээр яг хэзээ тохиолддог вэ? Гэхээр хиймэл оюун ухаанд хэрв өгөгдөл буюу дата хангалтгүй эсвэл маш ховор тохиолддог сэдвүүд дээр түүний мэдлэгийн сан хангалтгүйгээс болоод тэр таамаглаж эхэлдэг. Жишээлбэл, шинэ гарсан хууль, шинэ технологи гэх мэт дээр алдаа гаргах нь илүү түгээмэл байдаг. Түүнээс гадна дутуу ойлгомжгүй асуултнуудад учрыг нь сайн олохгүйгээр таах гээд байдаг магадлалтай. Тиймээс хиймэл оюун ухааныг зөвхөн туслах хэрэгсэл гэж бодож үргэлж шүүмжлэлтэй хандаж олон дахин нягталж байх нь маш чухал санагдсан. Бидний бас нэг зайлшгүй мэдэх ёстой зүйл бол хиймэл оюун ухааныг ашиглахдаа хэзээ ч өөрийнхөө жинхэнэ нэр, хаяг, эрүүл мэндийн мэдээлэл гээд өөрийнхөө эмзэг мэдээллүүдийг болж өгвөл өгөхгүй байхыг хичээх нь зүйтэй шүү. Энэ нь танихгүй хүнд та гэрийн түлхүүрээ өгдөгтэй яг адилхан юм. Хиймэл оюун ухааныг аль хэдийн бид хаа сайгүй өдөр тутмын амьдралдаа ашиглаж байгаагаа яг мэдээгүйгээр өдийг хүртэл санаандгүй ашиглаад ирсэн байх нь. Жишээлбэл, Google ямар нэг юм хайхад хамгийн тохирох хариуг олж өгөх, цаг агаарын аппликейшн маргааш бороо орох эсэхийг таамаглаж хэлэх, онлайн дэлгүүрүүд өмнө юу авсныг маань хараад өөр бүтээгдэхүүн санал болгох. Түүнээс гадна банк картаар гүйлгээ хийхэд жижигтэй үйлдэл байна уу гэж шалгадаг гээд бид мэдэхгүй ч хиймэл оюун ухаан бидэнд өдөр бүр мэдэгдэхгүйгээр туслаад л явдаг гэсэн үг юм. Ингээд хиймэл оюун ухаан бидний өдөр тутмын амьдралд ийм өргөн хэрэглэгддэг шиг бид ч бас ChatGPT-г зөв ашиглаад чадах юм бол ажлаа амарчилж цагаа хэмнээд бүтээмжээ хэд дахин өсгөх боломжтой. Тэгвэл бид түүнтэй харилцахдаа асуултаа хэрхэн асууснаас болоод хариултын чанар нь шууд хамаардаг. Хэрэв та түүнээс сайн асуулт асуувал сайн хариултыг, муу асуулт асуувал мэдээж муу л хариултыг авна. ChatGPT ярилцах энэ техникийг prompt гэж нэрлэдэг. Тэгвэл ChatGPT хэрхэн зөв харилцаж сурах талаар дараагийн видеогоор ярилцах болно. Одоо харин ChatGPT-г ашиглах хоёр аргыг харуулъя. Эхний арга нь бол маш энгийн. Гар утсан дээрээ дурын хөтөчөө нээгээд хайлтын цонхон дээрээ chatgpt.com гэд хайгаарай. Та тэнд шууд чатлаж болно. Програм суулгахгүй болохоор ямар ч төвөггүй шууд ашиглах боломжтой. Шууд хөтөч дээр ашиглах давуу тал нь програм суулгах шаардлагагүй тул утасны багтаамж багасна гэж санаа зовох шаардлагагүй. Шууд ашиглах боломжтой. Гэхдээ та ингээд бүртгүүлэхгүй ашиглах юм бол таны чатууд хадгалагдахгүй бөгөөд бүгдээрээ шууд устгагдчихна. Бүртгүүлээд орсон ч гэсэн веб сайтаа байнга нээх хэрэгтэйгээс гадна асуултаа та заавал бичнэ гэсэн үг. Тэгэхээр хөтөч дээр ганц нэгэн хурдан асуулт асуухад л тохиромжтой байдаг. Хэрвээ та тогтмол ашиглах бол энэ сонголт нь тохиромжгүй маш төвөгтэй. Одоо харин танд хоёр дахь сонголтыг танилцуулъя. Та одоо миний дэлгэцийг харж байна. App Store-ыг нээгээд хайлтын цонхон дээрээ ChatGPT гэд хайгаад үз. Програм утсан дээрээ суулгах гэдэг дээр дараад програмыг ингээд утсан дээрээ суулгачихна. Одоо миний утсан дээр энэ програм сууж байна. Одоо та аппликейшнээ нээгээд тэнд шууд чатлах боломжтой. Хэрвээ та бүртгүүлээгүй бол таны чатууд харамсалтай нь хадгалагдахгүй бүгд алга болчихно. Одоо та дэлгэцнийхаа баруун дээд талд цагаанаар бичсэн register гэсэн товчийг харж байна уу? Түүн дээр дараад та ChatGPT-г бүртгүүлэх боломжтой. Аль нэг сонголтыг нь хийгээд та бүртгүүлж болно. Миний хувьд ChatGPT-д бүртгүүлээд ашиглавал илүү тохиромжтой санагддаг. Та аль ч хиймэл оюун ухааныг ашиглахдаа заавал хүчтэй нууц үг хэрэглэж байхаа анхаараарай. Том жижиг үсэг, тоо, тэмдэгт болон дор хаяж 12 оронтой байвал зүгээр байдаг. Энэ бол таны нууцыг хамгаалах бас нэгэн хамгаалалт юм. Өнөөдрийн видео маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн видеонд ChatGPT-г юунд ашиглах, хэрхэн ашиглах болон юуг түүнээс асууж болох тухай олон талтай мэдээлэл өгөх болно. Хэрвээ танд ямар нэгэн асуулт байвал сэтгэгдлээ үлдээгээд түүнээс гадна бидний сувгийг дагаж хиймэл оюун ухааны цуврал видеонуудыг үзээрэй. Дараагийн видеогоор дахин уулзцгаая. Баяртай.